Нарлаг амралт зоогийн газар супермаркет Баянхонгор аймгийн Бөмбөр сум эх орны баруун чиглэлд аялагч амрагчид аян замд яваа хэн бүхэнд дуулгах нь. Баянхонгор Говьалтай чиглэлийн төв зам дагуу Бөмбөр сумаас 1 км зайд засмал замынхаа чанх дэргэд Нарлаг амралт зоогийн газар өргөн сонголт бүхий хүнс барааны дэлгүүр аян замд тань угтан үйлчилж байна. Бид үржил шимт говь нутгийнхаа хоньны махаар гэрийн аргаар бэлтгэсэн амт чанартай төрөл бүрийн хоол зуушаа сэтгэл гарган барихын сацуу Оросын холбооны улс Казахстаны чанартай хүнс чихэр жимс төрөл бүрийн бараа бүтээгдэхүүн үүнд Орос ялуу бакал, хором, дуран, хувин сав зэрэг хөдөө орон нутгийн иргэд хөдөлмөрчдөд нэн хэрэгцээтэй чанартай гудал хувцас хэрэгцээт барааг зам зуураасаа зах зээлийн боломж түнээр худалдан авах боломжийг олгож байна. Нарлаг амралт зоогийн газар супермаркет Бөмбөр сум. Утас 8811 53 11 99 23 75 98 99 39 98 73.